За хүүхдүүдээ нааш анхаарай. За одоо бид нар дүрслэг урлаг технологийн хичээлээр маш олон сайхан бүтээлүүд хийдэг. За тэгээ өнөөдрийнхөө хичээлд бас маш сайхан бүтээл хийгээрээ амжилттай оролцоорой гэж багш нь хүсэж байна. За тэгээд нааш анхаартай. Энэ өнгөнүүдийг нэрлэе. За нэрлэрээ. За эндээс үндсэн өнгөнүүдийг нэрлэх хэрэгтэй байна уу? За лавг нэм үндсэн өнгөнүүдийг нэрлэлтэй. Улаан, шар, хөх. Улаан, шар, хөх гэж байна. За өөр нэм шиглэх хэрэгтэй байна уу? За цэлэгмэ. Улаан, шар, хөх. За өөр. Өөр хариулт хэлэх хүн байна уу? За алтан хөө. Улаан, шар, хөхийг үндсэн өнгө. За. За тэгвэл тэр завсар нь хооронд нь байгаа дага өнгөнүүд юу гэдгийг бол өөр хариулах хэрэгтэй байна уу? За бат үлзье. За ямар ямар өнгийг үсмэл өнгө гэж байна? Одоо энэ харагдаж байгаа дотроос ямар ямар өнгө нь үсмэл өнгө вэ? За. За тэгвэл багш нь ийм хүснэгт өгсөн байгаа. Энэ хүснэгтийг хүүхэд болгоно нёгийг аваад үндсэн өнгө гэсэн хэсгийг үндсэн өнгөөр харандаа будгаараа бодно. Үсмэл өнгө гэдэг дээр нь үсмэл өнгийг харандаа будгаараа бодно. За ёо. Нэгдүгээр даалгаварна. Нэг нэгийг аваад удаараа харандаа будгаараа бодно шүү миний хүүхдүүд. Тасан будгатаа нь тасан будгаараа бодно. Нэг нэгийг харуулж. Сахиж хэвчээ. Үндсэн өнгө гэдгийг үндсэн өнгөөрөө, үүсмэл өнгө гэдгийг үүсмэл өнгөөр бодно. Доотлих нь хүснэгтийг доотлих нь хүснэгтнүүдийг тэгээд хараад бодно. Тэр өнгөний хурдыг ажиглаж болно. Тэр дөрвөлж хүснэгтийг ингэж бодож чам байхгүй битүүд нь. За эргэлцэж байгаа хүмүүс багш руу хардаа. Үндсэн өнгө гэсэн энэ хүснэгтийн доор байгаа энийг үндсэн өнгөөр бодно. За юу? Үүсмэл өнгө гэдгийг энэ доор байгааг нь үүсмэл өнгөөр бодох юм. Ойлгосноо? За тэгээ бодож байгаад бодоорой. За юу? Я бодсон шүү дээ эднийг. Эднийг ингэж. Ихчмгэ. Үсмэл өнгнүүд ямар ямар өнгө үлээ. За зураад болсон багштай өргөд харуулна шүү. За юу? Будаад болсон. Хүснэгтээ будаад болсон багштай өргөд харуулаарай.
За. Энийхө толсон юм тий. Сүлмэд хийчихлээ яарэ. Бага хүснэ төдөл бодож байгаа. Бага гин л заа юм. Өргө таруулчих. За сайн байна. За хүүхдүүдээ одоо нааш анхаарья. Нэгдүгээр ажлын хийх хугацаа болсон. За дараа чи багшны энэ бүтээл ажиглуулъя. Бид нэр сая хүснэгтийг бодож өнгнүүдээ ял үзлээ тийм ээ. Ямар ямар өнгө байдгийг, үүсмэл өнгө гэж юу гэлдгийг, үндсэн өнгө гэж юу гэлдгийг гэж байна. Одоо эдгээр бүтээлүүдийг ажиглая бүгдээрээ багш руу хардаа. 1 2 3 дугаар багийн хүүхдүүд нааша ажиглаарай. Эдгээр бүтээлүүдийг яаж хийсэн юм шиг харагдаж байна? Харандаа мудгаар бутсан байна уу? Үгүй. Тийм байна. За гараа өргөж жоод хариулъя багш та. За сэлг маялтай. Бид талуу зураасаа хийсэн байна. За ямар будаг ашигласан юм бэ? Усан будаг ашигласан байна. За усан будаг ашигласан байна тийм ээ. За тэгвэл өнөөдөр бүгдээрээ эдгээр бүтээлүүдтэй төстэй бүтээлүүдийн за багш нь хичээлийнхаа зорилгыг ингэ танилцуулъя. Талбалн зурж бодно. Эднэр шиг ингэ талбалн. Чимэглэн бүтээлээ хийж хийх аргаас ингэ чимгэлсэн аргаас суралцгаа. Нэгдүгээр улиралд бид нэгж талбаараа хийсэн бүтээл хийсэн бэлээ. За ямар ямар бүтээл хийсэн бэлээ? За гараа өгч хариулъя. За Эрдэнэт ямар бүтээл хийсэн бэлээ бид нар? А. За тэгээд хичээлийн төсөл бид нэр хараа. Ийм амжилттай шалгуурыг яах юм? За бид нар толболсон зурж сурсан байна уу? Цэг зураасаар бүтээлээ чимгэлсэн байна уу? Бүтээлээ хоорондоо тайлбарлах юм. Өөрийгөө болон найзаа үнэлэх юм. За энэ лө хараараа хүмүүсийн амжилттай шалгуур нь энэ. За багш ширээ бүх баг болгонд ингээд юу бүтээл өгсөн байгаа. Энийг ажиглана. Энэ хоёрын гээ ангийнхны найзууд энд нь хийсэн бүтээл. Энийг ажиглаад энтэй төстэй бүтээл хийж болно. Энд дээр багш нь бүтээлийн жагсаалт өгсөн байгаа. Эдгээрээс сонгоод хийж болно. Хосын дунд нэг байгаа. Эдгээрээс сонгоод бүтээл хийж болно. Эсвэл өөрөө ямар нэг сэдвүү сонгоод бүтээл хийнэ. Бүтээлээ хийхдээ нааша ажиглаараа намын Эрдэнэ. Энэ цааснуудаас өөрөө сонгох юм. Энэ хүрээтэй цааснуудаас өөрөө сонгоод энэ дээр нь болохоор он сар өдрөө тавиад ингээд энэ эдрийг уншаад энэ хооронд нь юугаа хийх нь вэ? Бүтээлээ хийн. Бүтээлээ хийхдээ толболох аргаараа хийн. Заа юу? Толболон чимэглэх, зураасаар чимэглэх аргаараа хийн. За тэгэд эндээс цаасаа сонгоод авах юм нэг хөтөл. За нэг цаас сонгож аваад хосын дунд өгсөн энэ бүтээлийн жагсаалтаа хараараа заа юу? За тэгээд нэг бүтээл сонгоод хийм. За. За бүтээлийн жагсаалтаа харж багшныг удаа уншаад өгье. За жимснүүдийг зур, жимснүүдийг толболн зурж нэрлэн. Үлээдэг шаар бөмбөг зурж олно. Нартаа өдөр нууранд байгаа зав зурж олно гэж байна. Ямар нэг амтнан шавж зурж олно. Өнг өнгийн цэцгсийг бүтээж олно. За өөрөө ямар нэг сэдв сонгоод бүтээн зурж олно гэж байгаа. Эдгээрээс чи сонгож олно. Доор нь багш нь заавар өгч байгаа. Хүүхдүүд ээ, та нар дээрх бүтээлүүдээ сонгон авч хийж болох хэдий ч өөртөө ямар нэг бүтээл зохион хийж болно гэж бичсэн байгаа. За юу?
За эдгээртэй төстөө хийж болно гэсэн шүү дээ, тийм ээ. Өөрөө сонгоод хийж болно. За багшны ажиллагааны заавар өгье. Маш анхаардаа. Энэ багуудын дунд нэг ийм юу байна энэ? Мод. Мод байна. Энэ модон дээр, энэ модны мөчрүүд дээр навч байна уу? Байхгүй. За одоо тэгээ яах юм бол энэ модыг? Навч. Навчтай болгоно. За тэгэхээр навчтай болгохдоо бас толболсон зур харгараа навч энэ дээр хийнэ. Нэгдүгээр дасгал даалгавар боё. Маш анхаардаа. Энийг хийсэн хүмүүс нь энэ дээр нэг нэг навч энэ ногоон өнгийн мудгаасаа толболоод ингээд тэмдэглэн заяо. Тэгээд дараагийн даалгавраа хийхдээ бас энэ дээр ингээд багш нь одоо ингэ дундуур нь яваад үнэлгээ өгөхөр тэгээд энэ дээр тэмдэглэн шүү. За тэгээд энэ багийн үнэлгээ болох юм за. За. За усаа болгоомжтой энэ. Тэгээд нэг будаг руу ингээд гараа толб үлснийхаа дараа өөр будаг сонгохдоо гараа найтан салбитгараа байн гарч иж явна шүү мэдүү. Тэгэхгүй болвол хоёр өнгө холдохоор ямар өнгө үсч гэлээ? Хоёр өөр өнгийг холдохоор юу? Үүсмэл өнгө үсч дээ тийм үү? Тийм учраас гараа арчаад дараа чим өнгө сонгоод яваарай. Усаа асуу болгоомжтой тийш нь тавиарай. Хараа биерийн норгож байгаад ингээд усан бутаа ингээд найруулад тэгээд энд үүссэн уусналаасаа ингээд норгож толволж хийж штэй тийм ээ. Өмнөх үйлрэл бид нар үдсэн байгаа. Тэргээ баттгаа сэргээгээд өөр сайхан бүтээлүүд хий тийм ээ. Санаа багт өгсөн энэ бүтээл хараа. Найзуудынхаа хийсэн бүтээлийг ажиглаад хийж болно. Баяжуулж болно. Энэ бүтээлийг ажиглаарай. Итрээс сонгоод хий. Итрээс сонгоод нэрийг уншиж чад би юу хийх вэ гэж бодож байгаа. Энийг ажиглаж байгаа баяжуулж дурж байна шүү дээ. Энэ илүү гарсан тий. За. Нэгдүгээр даалгавраа хийсэн хүмүүс нь ногоон өнгөөр энэ модон дээрээ тэмдэглэгийг хийж яваарай. Оо зөв тэнд нэг навч. Танаа мод нэг навчтай шүү дээ тий. Танаа багийн модон дээр навч тэмдэглэсэн юм уу? Эрдэнэ утга чи хийсэн байсан юм. Нэгдүгээр даалгавраа хийсэн хүмүүс энэ дээр ногоон өнгөөрөө навч тэмдэглээрэй. Энэ зөв бий холонгийн. Эрдэнэ утгах зөв бий. Нэгдүгээр ажлаа хийсэн хүмүүс нь зөв үнэлгээ авсан хүмүүс модон дээр ногоон нь тэмдэглэнэ шүү дээ тийм тэмдэглэж явна. Багуудыг үнэлж байгаа модны мөчрөөр үнэлгээ тавих дараа хүмүүс энэ маш сайн байна гэж багш нь хэлсэн бол 4 навч тэмдэглэх нь тийм ээ. За сайн байна гэсэн бол 3 навч тодорхой хэмжээгээр бас өөр хийх хэрэгтэй байсан гэж дөхөж байна гэсэн бол 2 навч тэмдэглэж явна шүү. За юу багш нь дундуур нь явахдаа хэлээд явж байгаа шүү тийм ээ. А сайн байна зөв бэ гэх юм бол 4 навч ингэж тэмдэглэх нь нэг модон дээрээ нэг хүүхэд алтан үдер одоо ингээл зөв их 4 навч тэмдэглэнэ гэсэн үг аа. Маш сайн зөв байх юм бол. За одоо танаа баг дээр гисэн. Нөгөө хийсэн нэгдүгээр даалгавар уртаа гаргаад очиж аргач нүлгээ хэлээд явчихсан. За маш сайн. Цэцэн бэлэг 4 навч тань гэсэн үг шүү дээ. Хм, модон дээр ингэж нөгөө ногоон өнгөрөө.
Төвхөн. Энх батлах зур штэ. Маш сайн байна. Энх бат бас тэгэхээр хэдэн навч тавна гэсэн үг хэвээр та? Дөрвөн навч тэмдэглэн гэсэн үг. Зэрэгцэж очиж байгаа яасан ч юм. За дараа нь дамжуулж авч байгаа тэмдэглэж. Энэ хэнийх вэ? Шигдлэрх үү? За. Шигдлэр сайн байна. За. Отгоо очир сайн байна. Чинийс нэг дуур ажиллана. Үнд байна. За, үнцэг. За, дөхөж байна. Хоёр навч модон дээрээ тэмдэглэрэ ариун сана. Тэр дамжуулаад одоо ингэ нааш явж танаа. Ад үнэлгэнийх. Болжин ямаах. Сайн, маш сайн байсан тий. Болжин ямаа маш сайн учраас тэндэр дөрөв навч тэмдэглэрэ болжин ямаа. Дамжуулаад миний хүмүүс тэгээд тэмдэглэчин. Соёмын бодсон нэгдүгээр үнсэн хүмүүс тэмдэглэсэн юм. Сайн байна, маш сайн байна чинийх. Дөрөв навч гэсэн. Соён бих. Соён маш сайн. Савгдуулж маш сайн. За хэлсэн чинь сонсож байгаад навчнуудаа тэмдэглэчих. Нэг нь тэмдэглээд дуусгаад дамжуулж аваад яа. За яа, тэмдэглэе. Энийг зүгт маш сайн дөрөв тэмдэглэнэ гэсэн үг. Маш сайн. Энд дөрөв ногоон навч тэмдэглэнэ. Талбарлна. Талбаар тэмдэглэнэ. Маш сайн. Маш сайн байна. Чинийх дөхөж байна. Хоёр. За, маш сайн байна. Дамжуулаад дараа нэг нь тэмдэглээд дуусгаар дамжуулаад авчих юм зэнлээ. Нам эрдний хана энэ үү? За, маш сайн. Маш сайн. Намын цэцэг маш сайн. Дөрөв навч тэмдэглээрэй. Дамжуулаад ийш нэг чи. Зол жаргалаа. Чиний хийсэн нөгөө ихний ажил хана. Дуудсан. За, маш сайн үйлдэл хийчих. Болцно. Чимэглээд бүтэлээ ингэж хөөхдөө эхлээд толболно тийм ээ. Дараа нь зураасаар чимэглэнэ. Тэгээд одоо хаана нь юу дутуу байна, өөр яаж сайжруулж гоё болгож болохоор байна, бүтэлээ ажиглана. Тэгээд дараа нь хоёулаа хийгээд дуусахаараа хоорондоо солилцоод бүтэлээ үнэлэх юм. Найзаагаа үнэлнэ гэсэн үг шүү дээ. Найз чинь эхлээд өөрийнхөө бүтэлдээр харж агаад за нааша бас нэг заавар өгөх хэрэг багшнараа. Бүтэлээ хийгээд дуусныхаа дараа миний хүмүүс ингэнэ. Эн дээр ингээд бүтээсэн сурагчийн нэрээ тавьчихаар энд тэр бүтээл хийсэн хүүхэд нь энэ дээр өөрийгөө смайлаар тэмдэглэн заа юу. За, миний зураг маш гоё боллоо гэвэл инээсэн смайл тэмдэглэн. За, дахиад жоохон найзуудынхаа ажиглахаар миний бүтээл арай л нэг болоог байんだ гэх юм бол зүгээр ихцгэн амтай смайл тийм ээ. Зүгээр арай л болоог өөрийг хийх байсан байх гэвэл доошо аман доошо ардсан тийм уралцсан юм шиг смайл тавина гэсэн үг шүү дээ. Тэгээд хажууд нь хоорондоо дараа нь бүтээлээ солилцоод хосоо үнэлэх юм. Ойлгосноо? Ойлгосон. За. Аа, өөрийнхөө бүтээлийг үнэлэхдээ хүмүүс дэ нааш ардаа. Энэ самбарлуу ажиглажээд бай. Өөрийнхөө бүтээлийг үнэлэхдээ ингэж тавина. Маш сайн боллоо гэж бодвол энэ үнэлгээг сайжруулах шаардлагатай гэвэл энийг өөрчлөөд хиймээр байна гэвэл энийг тэмдэглэх юм. Өөрийнхөө бүтээл дээр заа юу. Тэгээд дараа нь багш нараа энийг хосоо үнэлэх юм. Үнэлгээний хуудас өгнө. Бүгдээрээ нааш ажиглаж бай. Энэ үнэлгээний хуудсан дээр найзынхаа хийсэн бүтээлийг харж агаад за найз чинь амтан зурсан бол энэ хүснэгтийг боглоно. Оноо энэ одоо бүтээлдээ ингээд онооноо тавигдсан байгаа. Цэцэг зурсан бол энэ хүснэгтийг, жимс зурсан бол энэ хүснэгтийг, сэдэв зураг зурсан бол энэ хүснэгтийг бөглөөд тэгээд нийт оноогоо эндээ тавих нь шүү дээ. Тийм ойлгосноо? Ойлгосон. За, бүтээлээ хийж дуусны дараа энэ үнэлгээний хуудас багш нарт хараад өгнө. Багшаа.
Болцсон уу таяр? Өөрөө өөрийгөө үлдсэн үү? За хоорондоо солилцож. Орондоо солилцоод. Өөрийгөө үлдсэн бол багш нь хоцоо үнэлэх бодсон. Чи өөрийгөө үлдсэн бол хогнимаа. Нэрээ тавьсан юм уу? Нэрээ тавь штэ. Хинээ бүтээлийн нэрээ тавина. Энд дээр өөрийгөө үлдсэн хат жоохон хаттал нь ажиглажчих бол нэг урсаад явчих штэ. Энд нь нэрээ тавьсан аа за. Өөрийгөө үнэл эхлээд өөрийгөө үнэл. Тэ, өөрийнхөө нэрийг тавь. Чиний хийсэн бүтээл учраас өөрийнхөө нэрийг тавь штэ. Шилээ. Толболон зураараа ихэвчлэн толбоор дүрсүсээ дараа нь зураасаар чимэглэх штэ. Хасаарна. Өөрөө үнснө. Өөрөөхөө бүтээлийг нэг үнэлж. Энэ доод зайн дээр нүлээд. Найзыгаа хийсэн бүтээлийг энэ дээр үнэлнэ шүү. Заа юу. Одоо чи лавг нэмийн бүтээлийг ажиглаж хагаад наад дээр оноо тавина гэсэн үг. Аама. Бүтээлийг ажиглаж хагаад. Энэ хэнийх юм? Та хоёр хоорондоо солилцоод одоо найзыгаа үнэлнэ. Нэг чимгийнх нь үү? Бүтээлээ хийгээд дууссан бол усаа таглаараа хөөхтөө те. Усаа асгаад бүтээлээ норгочно. За бас нэг заавар өгье багш нараа. Хосоон үнлий гэсэн энэ хуудсыг тараагаад өглөөр энэ дээр сурагч гэсэн дээр хос найзынхаа нэрийг бичнэ. Бүтээл хийсэн найзынхаа нэрийг бичнэ шүү мэдв. За тэгээд энэ дээр бүтээлийг үнэлсэн сурагч хараа оноо тавьсан хүүхд нь өөрийнхөө нэрийг энд бичнэ. Ойлгосноо? Асуух юм байвал ушаас асуугаарай. Энэ хосоо үнэлэх бодс шүү. За. За одоо хөглөгш. Өөрийгөө үнэлнэ үү? Өөрийгөө үнэлээд найзтайгаа хоорондоо солилцоод үнэлгээ тавьчих. Энэ хуудас авч байгаа үнэлнэ. Тэг тэг. Улаан улаан бүхий 10 дагаар тавьсан ч болш. Улаараа тавьсан ч болно, улаан бүхий 10 дагаар тавьсан ч болно. Үнэлгээ тавьчихна уу? За мэн, найзыгаа үнэлж. Энэ дээр хараа. Энэ дээр бүтэл хийсэн найзыгаа нэр өгч чинь. Энэ дээр үнэлсэн хүүхд нь өөрийнхөө нэр өгч шүү. За яа. Найзыгаа нэр өгч штэ хосоо үнэлж байгаа юм чи. Энд нь найзыгаа нэр өгч чинь. Аа тий, энэ бүтэлийг ажиглаа штэ. Найзыгаа хийсэн бүтэлийг амтын зурсан бол энэ хүс нэгтэй цэцэг зурсан бол энэ хүс нэгтэн дээр оноо тавих хаосан зайн дээр. За одоохон шинжлээ. За одоо эхлээд бүтээлээ өөрөө үнэлээд дараа нь найз нь хосоо үнэлээд тэгээд дараа нь бүтээлээ байрлуулна. Урлангийн самбартаа бүтээлээ байрлуулна бүгд ээ. Тэхээ.
Тэг нь энэ дээр балаараа ингэж оноогоо тавь штэ. Энэ хинийх энэ солонгогийн бүтээл штэ. Солонгогийн бүтээлийг итгэл үнэлнэ. Чи энийг үнэлнэ гэсэн үг. Чи энэ солонго цэцэг зурсан учраас цэцэгтэй үснэгтийг бөглөнө гэсэн үг. Та хоёр хасан үнэлсэн юм уу? Энэ үснэгтийг бөглөнө. Найд чаараа ингэж өрг үнэлсэн үү? Бүтээлээ үнэлнэ миний хүүхдүүд. Тэгээ хоорондоо хасаараа солилцоод үнэлнэ. Таир хоорондоо солилцож. Тэгээ таир хоорондоо, таир хоорондоо. За. Дараа насхан сууж. Хасаа үнэл хүнлэгээний хуудас аваагүй хөхт байна уу? Чи тааш сууж байна. За. Энэ их шимэг цэцэг зурсан юм чинь цэцэг гэсэн үснэгтэй чинь нөх байхгүй юу? Цэцэг гэчээр энэ бүтээлдээ нэр өгсөн байвал эндээ оноогоо тавиад цэцэгт нь дэлбээ байна уу гэд энд нь оноогоо тавих юм байхгүй юу? Хэ. Найзынхаа хийсэн бүтээлийг ажиглаж хагаад оноогоо тавих нь шүү дээ. Тэ ардлын хаос үүсгэж байгааз тэрн дээр нь оноогоо тавих юм. Оо яг энэ дээр оноогоо тавихгүй ээ. Одоо солонгогийн чи цэцгийг ажиглана. За энэ багийн хүмүүс сонсоод ав. Маш ажиглаа. Энэ хосоо хүнлэх үснэгтийг багш нь танаа багийнхан тайлбарлаад яриа. Одоо энэ цэцэг зурсан байлаа гэхдээ бүтээлдээ нэр өгсөн байл нэг оноо. Дэлбээ байгаа үстэй энэ дэлбэнүүд. Тэгвэл нэг оноо, иш байна уу гэж харж байгаа нэг оноо, навч байвал нэг оноо гэдээ ингээд харж ягаад үнэлэх юм. Оноо тавих юм. Энэ дотор нь энэ таанд байхгүй бол 0 шүү дээ, тийм ээ? Үлдсэн үү? За хасаа үнэлсэн үнэлгээний хуудас. Энэ дээр бүтээл үнэлсэн аа инк хатгаад бичсэн байна те. Энд дөрөнгө энд дөрөнгө. Таир хоорондоо бүтээлээ салцсан шүү дээ. Багш урд урд. Би таир шиг хам. Чичиг дэлгэв таир. Тий, таир хоорондоо салцсан. Хасан үнэлж байгаа юм чи найзынхаа нэрийг чи энд нь бүтээл үнсэн гэдэг өөрөө нэрийг чи. Зөв зөв яг зөв. Аха. Тэгээд нийт оноогоо доор нэмээ тавьчихна. Тавьсан оноонуудаа. Танаа найз чи юу зурсан юм? Хэрэг аваад удаа. Тэгээд эндээс арахгүй. Амтан зурсан байна уу? Цэцэг зурсан байна уу? Танаа найз цэцэг зурсан учраас чи энэгээр оноогоо тавина. Найзын чи нэр нь бүтээлд нэр байна уу? Байна гэхээр нэг оноо. Дэлбээ байна уу гэвэл ингэ харж байгаа л энэ зургийг харж байгаа л энэгээр оноогоо тавьчих юм. Тэгээд хоёулаа хоорондоо солино шүү дээ. Тэлээ. Энэ бүтээл зүгт энэ дээр нэрээ тавьж штэ. За, нэг тоногоо тавьчихна. Энд дээр нэрээ энэ нот юм уу? Үнэлсэн сурагч хэлэлцүүлэг дээр өөрийнхөө нэрийг өгчнө. Сэдв зургуулга орно штэ. Үлээдэг шаар гэж чинь сэдв зург. Бүтээлдээ нэр өгсөн байна уу? Өгсөн байна тийм ээ. За тэгээд өнгөнүүд нь шаар юм өнгөтэй байж болох уу гэж асууж байгаа байхгүй юу? Тэгэхээр болохоор л ингээд оноонуудаа харна. Тэгнэ. За асуусан. Энийн дугуйлахгүй. Энэгээр оноогоо тавьсан бол одоо энэ бүтээлийг үнсэн гэдэг энд найзынхаа нэр өгчүн шүү дээ. Энэ бүтээлийг үнсэн дээр өөрийнхөө нэр өгчүн. За, хосоо үнсэн, маш анхаараарай. Хосоо үнсэн бүтээл үнэлгээний хуудсаа энэ багийнхаа гол тавьчих. Дараа нь багш нь ураач авъя. Заа юу? Багийнхаа гол хосоо үнсэн хуудсаа тавьчих. Өөрөөр тавина. Тэг.
Ингээд би ийм юм зурлаа гэж ярилцсан байхгүй юу? Тэгээд ярьж өгсөн бол нэг яриаг болтыг. Тэний татнаа гэдэг. Хорондоо ярилцсан шүү дээ. Одоо би тэгж хийсэн гэдэг. Төхөж байна. Хоёр оноо. За болцсон уу? Хасаа болцсон уу? Энийг нэмээ тавь шүү дээ. Энд энэ хэдийн тоо юм? Бүтэлдээ нэр өгсөн бол нэг оноо шүү дээ. Нэг оноо л тавина. Би 3 оноо. Тэгэд энэ эдрийг нэмээл энд тавь шүү дээ. Оноогоо. Найзынхаа нэрийг энд тавина. Өөрийнхөө нэрийг энд тавина. Энэ гурвыга нэмэл энэ тавьчих шне зөв биш нэ болчих. Зөв биш тэ сэтэв зург байхгүй тийм учраас бүтээлчийн нэр өгсөн байна нэг оноо гэд энэ зав нь харагдаж гэнүү харагдаж гэнэ гэд энэ дотор байгаа юмнууд тохирж гэнүү гэд энэ дөр оноонууд нь байх юм бол энд нь тавиад нийт оноогоо энд нь тав. За багш руу гараарай. Найзууд руу гараарай. Ийд ус хөхтөн бүтээл ингэдэ өргөд урдаа. Төвшин сайхан. Ингээ барайд харуулаарай. За ямар гоё бүтээл хийсэн байна. Найзуудынхаа бүтээлийг ажиглаараа урдаа барайд төвшин сайхан. Оо зов. За ямар гоё бүтээл хийсэн байна? Минийх та адилхан байна уу? Арай өөр байна уу? Хиний хийсэн бүтээл хамгийн гоё нь ажиглаараа. Марата. Танаа энэнийх нь нааша найзууд руугаа хараа зогсчих. Энэ бусад багийнхаа найзууд руу хараа зогсчих. Оо зов. За тэгээд бусдаа найзуудаа бүтээлээ харуулаарай. За ингээд найзууд руугаа ингээд эргээд харуулх нь шүү дээ ингээд. Жишээлбэл энэ багших нь хийсэн бүтээл байгааз. Ингээд ингээр харагдаж гинүү? Бүх хүүхдүүд харагдаж гинүү? Оо зөө ингээд өөрийнхөө бүтээлийг ингээд найзуудаа сурталчилна. Миний хийсэн бүтээл гоё байна уу гэд ажиглуулна. Тэгээд өөрийнхөө бас харьцуулна. Бусдын хийсэн бүтээл гоё байна уу? Минийх ямар байна гэд харна. Ингээд харах нь шүү дээ. Найзуудынхаа ажиглана. За ажилсан уу? За, за тэгвэл суцгаая. Тэгээ одоо баг дотор ярилцсан багаас шалгаруулах хийний бүтээл хамгийн гоё нь. Одоо баг дотор ингээ ярилцсан. Тэгээд шалгарсан бүтээлээ харуулаарай багш та. За, бүтээлээ ажиглаад ингээ харах нь штэ. Отоочроо бүтээлээ ярилцъя. Эдрийг хараад хамгийн гоё бүтээл нь хинийх нь. Хоорондоо ярилцсараа хамгийн гоё бүтээсэн бүтээл хинийх нь. За бүгд ээ ажиглан штэ багийнхаа бүтээлүүдийг. Нөгөө багийг үнэлж байгаа энэ. За бүтээл хийсэн хүүхдүүд энэ дээрээ өөрийнхөө үнэлсэн үнэлгээнээс бас оноо таньхараа. Маш сайн гэж бодсон үнэлгээ авсан хүүхдүүд тэр дөрөв навчаа. Өөрийнхөө үнэлсэн үнэлгээгээр мод нэрэ таваарай. Гурвыг тавина. За энэгээр ингээд навчнуудаа бас энэ өөрийнхөө бүтээлийг үнэлж байгаа энэ дээрээ дамжуулаад тавьчих. Тэгээ үзсэн үү? Энэ үнэлгээний хуудас энэ багийнхаа гол тавьчаарай. Өөрсдийнхөө бүтээлийг урдаа аваад. За энийг энэ. Өөрийнхөө үнэлгээгээ тавина. Миний бүтээл маш гоё болсон гэвэл 4 навч тавина. Сайн болсон гэвэл 3 навч тавина. Төхөж байгаа гэвэл 2 навч тэмдэглэх нь шүү дээ. Өөрийнхөө энэ хийсэн юм харж байгаа. Чи өөрийнхөө энд үнэлсэн мэт дээ. Чинийх маш сайн байна гэдээ үнэлсэн учраас чи 4 навч энэ дээр тэмдэглэнэ гэсэн үг багхгүй юу? Энэ удаа. Хаанч төвжүүлж ийм олон мөчр байхд чинь тойруулаа. Тэп.
Энэ нэгдүгээр багцаа. За, бага үнлээ дуусч гэнэ үү? Өөр хоног тайсна уу? Йоо, тэндээ тавьчих. За, энэ хэдүгээр баг уу? За, яг гурав гэдэг тавьчих гэсэн. Дамжуулаад ингэ тойроо явж байгаа юм чи, тэ? Үнлээ тавьсан энэ дэр? Бүгдээрээ тавьсан уу? За, багийн ахлагч нь модоо аваад гараа. За, багийнхаа үнлээ тавиад болцохороо модоо аваад гараад ирээ. Багийн ахлагч нь. Модоо аваад багийн За бүтээлээ. Нөө энэ багийн хүмүүс тэнд байрлуулах газараа байрлуулчих бид тэрэ. Чинаа таавал хүч дараа нсхай. За танаа багийн хүмүүс дээш нь наа. Бүтээлээ байрлуулна. За яархан явж агаад наагараа. Болгоомжтой наагараа Эрдэнэта. Оо, ара зайгаа ингэ шахаж наах болохоор чинь энэ ихлээр одоо энэ хоосон зайн дээр нали сэлэн манааш наа. За. Би жоохон нааш наах бодоод тэгээд яхан мөтел багтах болно шүү дээ. За, усаа дараа насгай. За, сууж гарам нөхдөл. За, за, нааш анхаараа. Нэг, хоёр. Багтаа сууя. Нэг. Одоо хичээлээ дуусгая. Нэг, хоёр, гурав. За, бидний бүтээлийн сан, бүгд болгон бүтээлийн сан байгаа юу? За, бидний бүтээлийн санд ямар бүтээл нэмэгдв? Яаж хийсэн бүтээл нэмэгдв? За, алтан хуу хариулъя. Толцыг зураасаар хийсэн. За, маш сайн. За, эдний багаас. За, болжин юм. Бидний бүтээлийн санд? Зурсан. Зурсан бүтээл нэмэгдлээ, тийм ээ? За, ингэж хүүхэд болгон бүтээл хийсэн байгаа. Хичээл тэтгэвтэй оролцсон хүүхдүүдэд маш их баярлалаа. Баяр хүргэе. За, тэгээд нааш энийг ажилдаа хүүхдүүдээ. Хиний багийн хүүхдүүд хамгийн олон навч авсан байна гэд ажиглахаар харагдаж байна тийм үү? За, зөндөө олон бүтээл хийгээд одоо бүгдээрээ алжаал тайлах засглая. За, бас зогсчих. За, игнээгээрээ зогсож байгаа миний хүүхдүүд. За, сонсороо. Боин оржоо. Ару хуру ятра байлгүй. Зүчилдээ байлгүй. Амар амар. Гара амра. Хөтөл хөтөл. Хөлөө амра. Ла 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 ла. Та. Та байлгүй. Хоёр хөл минь чилээ байлгүй. Амар амар гара амра хөтөл хөтөл хөлөө амра ла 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 хөлөө амра за баяр хүргэе за сууцгаа за өнөөдөр манай ангийн хүүхдүүд бол талбалын зур харгаар бүтээл хийсэн байгаа. Бүтээлийг хийхдээ бол хүүхэд үндсэн болон үс мөлөнг мэдж байгаа хэсгээ эхлээд явсан үйлгээсэн багш. За дараа нь болохоор хүүхэд
ялгаатай тасгал даалгаврыг ажиллаж толболох бүтээлийн сэдвийг өөртөө сонгож бүтээлийн хийсэн байгаа. За дурслаг урлаг технологи хичээлэр бол ер нь хүүхдүүдийн зурх, сэтгэн бодох, аяс чадварыг нэн хөгжүүлдэг. Тэгээд манай ангийн сурагчид бол энэ хичээлийн жилд толболон зурх, цаас нуглах, хуйлах гэх мэт маш олон зүйлийг дурслаг урлаг технологийн хичээл хийж сурсан. За тэгэд өнөөдрийн хийсэн бүтээлүүд бол хүүхэд болгон өөр өөрийнхөө онцлогт тохируулан өөрийнхөө сонирхлын дагуу бүтээж, бүтээлдээ нэр өгч, найзыгаа үнэлж, бас өөрийнхөө үнэлгээ хийсэн. Эдгээрийн бүтээлийг хийх явцад бол багш хийсэн үнэлгээг хийж тэмдэглэж, мөн багаар ажиллах чадвар дээр хүүхдүүдийг багаар нь үнэлж дүгнэсэн байгаа. За ингээд хүүхдүүдийнхээ хийсэн бүтээлийг хараад бид бүхэн сэтгэл өндөр байна. Хүүхэд болгон толболсон бүтээлтэй, нэгний бүтээлтэй болж бүтээлийн сангаа хэрэгжүүлэн баяжуулсанд багш болон хүүхдүүд манд баяр хөөртэй байгаа. Ингээд хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд маш их баярлалаа. Багш өнөөдөр толбоор зурх юмнууд зааж өгсөн. Тэгээд би жичгнүүдийнхээ үнгийг сайн сонгож чадаагүй учраас сайжруулах үнэлгээ тавьсан. Би зуны үлрэл дуртай, зуны үлрэл цэцэг навч дэлгэрдэг, айм одод цэцэгнүүд урагдаг. Тэгээд цэцгийн шиг жоохон муухай байсан болохоор сайжруулах үнэлгээ тавьсан.